Өнөөдөр бүр vlog хийн. Тэгэхээр би та нарт өнөөдөр ямар ямар одоо ямартай ч гэр бүлийг танилцуулъя. Ингээд одоо би ингээд аав өөрийг шанстай байшин руу ороод гэрээ цэвэрлж байгаа. Тэгэхээр энэ болохоор за би ямартай ч өнөөдөр том өрөөгөө янзлуулж байна. Тэ? Цэвэрлэнэ, цэвэрлэнэ. За энэ хантуулга энэ. Ирмэ хаана вэ? Ирмэ харагдаж байна уу? А ирмэ тэр нэг унтж байгаа нэг тэр хүү тэр хамгийн баг дуу авч байгаа. Яаж хүрчээ заах вэ? Тэр ирмүүн энэ ирмүүнийг энэ ами тэр тэрсэн байгаа. Амигийн тэрсэн байгаа нь жижигхэн хөөрхөн хүүхэд. Тэр тэрний ногоон бодолтой нэгтгэл. Тэр тэр ширээний цагаан цамцтай хөрөгчний хажуу талд байгаа нэр тэр л үжингаа байна. Тэгээд манайх болохоор одоо манай жишээлбэл энэ үдгэний гол сайхнууд заяа. Гэтэ би энэ дээр нэг юм хүмүү тавьсан. Тэгээд энэ болохоор манай хатаагч тэр юм ширээ. Тэгээд хөрөөгч юм уу. Гэтэ бид нар гэрээ янзлааг байгаа. Гэтэ яг уу бид нар янзлана. Дараагийн бичлэгээрээс юу нэг юу гэдэг гэдгээрээс та нарт харуулна заа. Тэг өнөөдөр бичлэг 1 минуттай л бичлэг би хийн. Гэтэ нүуний 1 минут хэдэн секунд гэдэг нь нүуний энэ дэр нь нөгөө хажууд нь харагдаагүй. Одоо би 28 минут 4 секунд гээд Хажууд нь манай чи. Үжингаа нэ. Тэгээ энэ сар гоё ганган ширээ энэ дэр бүрэн бичлэг юм. Бичлэг хийн. Тэгээд энэ болохоор эмтгэний хэрэглэдэг юм юм. Энэ зас заяа бэлтгэдэг худалдаалагддаг. Энэ болохоор нүуний ярмангийн тэндээс лэмжтэй авсан. Ярмангийн тэндээс авсан. Энэ болохоор юм гэрэл хасдаг тэгэл одоо би сайн тавьлаа. Гоё юм уу? Ингээ гоёад. Тэгээ өнөөдөр болохоор жоохон айгүй баг бичлэг хийж магадгүй. Гэтэ амар баг бичлэг, минуттай бичлэг хийж магадгүй шүү заяа. Баг бичлэг, баг минуттай бичлэг. Тэгээ тэр ингээ хамгийн баг дүн л би баг дүүгийн нэрийг юусоо хэлэхгүй заяа. Яа тэгвэл та баг дүүгийн нэр хэлжүүл та ямар хөөрхөн ингээд комментэн дээр баахан баахан юм юм ядаргаатай бичээд унаа та нар. Тийм болохоор нэр нь хэлэхгүй бай чи. Тэгээд энэ нэг алцхан чаага нэг гурван эрэгтэй амар тэнэг охин шиг заах буу хал малаад гэсэн чи нөгөө гурван нөгөө нэг үжингаа айна ами тэгээ би болохоор бид гурав болохоор хөнгөө чиг зодоод за инаа л гэжтэй буу юм болж байна нөө эсэргээрээ. Та авгаан шиг залчдаг. Энэ гурван эрэгтэй авгаан шиг залчдаг заяа. Гэтэ Ирмэ хамгийн мундаг нь тэр гурвын дундаас заяа. Хан тулах бол амар сэглэхгүй баг нэг тодрон заа сэглэхгүй гэдгийг нэг тодрон ихтгэлт хоёрт Ирмэ гурав тотрон. Тотрон. Би яг тийжэл бодож байна гэж би өөрөө өөртөө ойлгож байгаа. Тэгээ би яжил нүуник би яж уцаа цэнгэлээнд байгаа даа байхгүй юу? Яа гэвэл би нүуний уцаа цэнгэлээнд байгаад байгаа болохоор нүуник энэ үнийг юу хийж байгаа манай дүүд миний яриа сонсогдож байгаа юм болов энэ үний манай дүүд ингээд манай дүүд жоохон хүүхэлдэй үзэх амар дуртай тийм болохоор зурагтаар ингээд дуу муу гаргаад байгаа байхгүй юу. Тэгээ би таарад аль чадхаараа л ярьж энэ зав би яа гэвэл нүуник энэ дээр ингээд тариа тариулсан. Тэгээ эмч намайг халуун отыг мэдэж болохгүй, дээрээс нь чанга хашгирч болохгүй, яа тэгээ бас даарч болохгүй гэсэн. Би яа гэвэл амар чанга хашгираа, дээрээс нь амар халуун отыг мэдээд бас амар дараад байгаа байхгүй юу. Тийм болохоор багш тийм болохоор эмч намайг тэгж байж болохгүй гэсэн. Тийм болохоор би аль чадгаараа л чанга ирээ. Тэгэл энэ гэр ямартай ч нэг иймэрхүү л байна л та. Тэгээд нөгөө нэг ямартай ч би нэг үүдний хэсэг мэсгээ ингээд танилцуулмаар байгаа байхгүй юу. Гэтэл өнөөдөр ингээд цэнийг уцаа цэнгэлж байгаа болохоор ийс тийш явж ерөөсөө чадахгүй байна. Зөө. Зөө. Окей. Окей. Тэгээд нөгөө нэг тэгэж л нөгөө нэг Одоо чиглэж байгаа юм болоо да. Би 4 минутын бичлэг 4 минутын хугацаатай бичлэг хийж магадгүй. Яг гэвэл би нөгөөний за одоо би эдрийн зан чанарыг хэлье заяа. За, би эдрийн зан чанарыг хэлье заяа. За, мэдээж Үжингой нь бол хэдэн sub тай гэж бодож байна? 21. Тэгвэл өөртөө дараа 22 байсан. Даас нэг дагагч буцаад subscribe-ыг устгаад 21 болгоцсон заяа. Ийм асуудал маш их гардаг. Тэгээд харин тэр Ами болохоор дандаа хүмүүсийг асралдаг заяа. Хүмүүсийг асраад үгүй асраа байдаг за энэ дээр. Харин тэр жижигхэн болохоор уйлна, унжгана, тэр сахилгагүй, ямар ч хамаагүй зан чанартай заяа. Уурлна, инээн, ямар ч хамаагүй зан чанартай. Харин би болохоор та намайг миний зан чанар мэдчихэж байгаа шүү дээ. За, харин Итгэл болохоор ямар ч амар сахилгагүй, дээрс нь утсан донсон. Үнэхээр мэдрэл муутай зан чанартай. Харин Хануу болохоор амар инээдэг зан чанартай байхгүй юу? За, загнал тас гингүүд инээн заяа. Харин Ирмэн болохоор тамхай, уурлалтай, инээстэй, гунигтай ийм дөрвөн зан чанартай. Тэгээд дээш нэг ийм хүү зан чанартай л байна л та. Гэтэ гэр бүлийнхаа зан чанарыг л танилцуулсан шүү. Бас гэр бүлийнхаа нэрийг танилцуулсан. Баяртай. 6 минутын урттай бичлэг хийлээ шүү. 6 минут 6 минут 33 секундын урттай. Баяртай.